Энэ хэрэг шүнтэй санал нэг байна. Бололцоо боломжоор Монгол улсын их хурл, засгийн газар, хотын иргэд ерөөсөө бүхий л төвшөндөө бид нарт дэмжмээр байна. Баяр хүргээд байх тийм их одоо юу гэдэг нь том албан тушаал дээр их эрх мэдэл төр очоагүй байдаг. Маш хүнд хүчир, маш хэцүү олон жил ужигэрсэн зовлонтой бэрхшээлтэй хэр баргийн одоо аавын хүү аваад явчихгүй ийм л ажил дээр очиж байгаа. Одоо ингээл утааны асуудал, агарын бохирдлын асуудал, за ингээл төгжрлийн асуудал, нөгөө саяны одоо бүх асуудал болдгоо нийтийн тээвэр. Гэл өдөр тутам Монгол улсын нийслэл, Монгол улсын одоо нийт иргэдийн дийлэнх нь одоо оршин сууж байгаа. Олон жил асуудалтай байсан, олон жил асуудлыг шийдэх гэж одоо оролддог байсан, чадахгүй л байгаа. Ийм асуудал руу одоо өөрийнхөө хүслээр биш. Монгол улсын их хурлаас даалгавар аваад, Монгол улсын засгийн газраас даалгавар аваад, Монгол улсын ерөнхий сайдаас одоо санал болгосныхан дагуу даалгавар аваад очиж байгаа. А хэрвээ надад санал тавьсан бол би хэзээ ч одоо үгүй л хичлэх байсан. Яа харахгүй одоо энэ цаг үед одоо үнэхээр одоо Нямбаатар сайдд Нямбаатар гишүүнд итгэл үзүүлж үнэхээр одоо энэ ажлыг хийгээд бас нэг хотынханд бас нэг нар аудын харуулчих болоо, бас нэг гэрэлгээ тусгачих болоо, бас одоо энэ бохимдсан ард түмнийг бас нэг тайвшруулах ажил арга хэмжээ хийчих болоо, богино хугацаанд бас нэг жоохон үр дүн гаргаад бүр одоо тодорхой үр дүн гаргадаг юм аа тийм хонгилын өдөрт нэг гэрэлгээ асаачих болоо гэдгэл одоо сүүлчийнхээ итгэл сүүлчийнхээ одоо гордлог итгэлийг л бид нэ тээж явж байгаа. Тийм болохоор одоо нэм сайдыгаа бас бололцоо боломжоор бүхэл чадлаараа одоо дэмжиж ажиллана. Үнэхээр хүнд хүчир хэцүү одоо хүчир ажил дээр очиж байгаа. Яа харахгүй одоо энэ цаг үед одоо ер нь хэр баргийн аавын хүү одоо хийчих ажил бишээ. 16 онд бас би хууль зүйн дотоодын сайд байхад өнөөдөр манай их хурлаар очисон маш том одоо иргэний эрхцүүн, иргэний эрхцүүн, захиргааны эрхцүүн том хуулиуд ажиллаж сахалж байсан. Тэр цаг үеийн ажилсан. Урд нь одоо сотын нийслэл сонгон хайрханд хамгийн том дүүрэгт тамгын газарт ажиллаж байсан, дүүргийн иргэдийн хурлын төлөөлөгч байсан, дүүргийн иргэдийн хурлын дарга байсан. Энэ дүүр сонгон хайрханд дөрөс 2 удаа их хурл сонгогдсон. Сонгон хайрханд дүүргийн бас нүүр цараас сүүлийн 8 жилийн турш өөр болж байгаа. Тийм болохоор л одоо бас энэ одоо бас дүүрэгтэйч хийсэн ажилдаа энэ дүүрэлээ хотын жаргал зовлонг мэддэг. За нөгөө талд нь бас энэ улсын их хурл засгийн газрын төвшөнд бас томоохон ажлуудаа хариуцуулчих юм бол бас хийж чаддаг гэдгийг бас харуулсан. Дөнгөж одоо өнөөдөрт Монгол улсын элч хөрөлсөх Франц улсад айлчлалт хийж байгаа найчлалын хүрээнд үндсэндээ бол олон жил уншсан. Бас л 20 жил яригдсан гацсан а гэрээг одоо зурж явах шиг байна. Маш том одоо түүхэн бичиг баримтд. Энэ бичиг баримтыг бас уусруулж одоо өнөөдрийн төвшөнд аваачих ажлыг ус Нямбаатар сайд ажлыг сахалсан. Ороноо одоо гэж одоо олон жил яригдчихсэн гэрээ. Гэх мэт одоо олон одоо бас гацсан том том төслүүд хөдөлгөхөд засгийн газар дээр бас ачаа өрчөөсөн улсын их хурл дээр ч томоохон одоо хуйлууд явах бас ажлын хэсэг нэхэлж бас ачаа өрдөг байсан. Тийм болохоор л одоо бас өмнө хийж бүтээсэн ажлын бас дадлага туршлага бас нэг ажил хариуцуулах юм бол бас зүтгэгчдээ одоо зүтгэх чанар энэ бүгдийг одоо үнэлж байгаа Монгол улсын их хурлаас Монгол улсын ерөнхий сайдаас засгийн газраас бас одоо өнөөдөр бас итгэл үзүүлж байгаа. Дуртаадаа очиагүй шүү. Нэг баярлаад байгаа ажил очиагүй байд. Үнэхээр одоо маргаашнаас эхлээд одоо ханцуу шамлал маш хүнд хүчээр ажил орно. Тийм болохоор одоо бас Нямбаатар гишүүнийгээ Нямбаатар сайдыгаа бас бүх бололцоо боломжоор бас дэмжиж ажиллана, хамтарч ажиллана гэдгийг бас хэлье. Тэгэхээр их хурлч гэсэн засгийн газар бүх төвшөндөө Монголын Улаанбаатарт иргэж гэсэн бас бүх бололцоо боломжоор бас дэмжижээсэ өнөөдөр бас ажил хийхэд бас тодорхой хугацаа хэрэгтэй тэр болтлоос хүлээж хараасаа бүх бололцоо боломжоор бас дэмжижээсэ маргааш томжигдлаа гэдэг одоо янз янзын байдлаар өөртөө хэлээд эхлээс л гэдэг бас нийт бас иргэдээс бас хүсье. Тэгэхэд амжилт хүсье. За цаа